Сайн басхан үзэгчтэй та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. SBS телевизээс эрхлэн гарагддаг хөлбөмбөгийн бас зэйлэр нэвтрүүлгийн шинэ үйлдвэрлэлийн анхны дугаараа хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд маань нэвтрүүлгийн зочин хоймрт Ар Монголын алдар тайлбарлагч Эрдэнэотын малчны махман хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг өөрчлөн болон бас үзэгчдэд хүргэе. Тэгэхээр бестселлер нэвтрүүлэг маань бас хэсэг хугацаанд завсарлаад ийхүү шинэ үйлдвэрлэлийн анхны дугаараараа эргэж ирж байна. Юу нэвтрүүлгээ бас хэр их санаа алдсав? Оо одоо ерөөсөө ярмаар санагдлахгүй явах та. Юм ихтэй дэр ихэр нэг волимор энтер санагдчих. Тэгээд олоо ааштай үндээд. Сая бол одоо ерөөсөө айгүй саналаа. Тэгэхээр хоёлаа бас энэ үйлдвэрлэлийн дугаараа бол арай нэг жоохон онцгой байдлаар хийхээр шийдсэн байгаа. Юу нэг энэ үйлдвэрлэл ямар хуу зочдыг оруулах уу, ямар байдлаар явах талаар та бас үзэгчтэй хэсгээр танилцуулга өгөөч. За одоо өмнөх одоо 3 жилийн бизнес зээлдер бол одоо 3 4 ч юм уу, 5 ч юм уу жилийн бизнес зээлдер бол одоо ерөөсөө дандаа голцоод хуучны үйл өнгөч тэднэрийн одоо амьдралын тухай бичсэн тэр номон дээрх байдлыг бол одоо ярьж байсан. За ингээд одоо юм бас одоо тийм ер нь хуурдах тийшээ орж шүү. Тэгж байна. Гарын дорх материал энэ тэр хуурд чинь. Тэгэхээр нь ерөөсөө энэ жил бол одоо яг л өнөө цагт бол одоо гэрэлтж байгаа улсын амьдрал уран бүтээл. Тэрнээс бол одоо яривал бас манайханд бас сонирхолтой байж байна. Магадгүй. Өнөө шатаа ингээд өнгөрсөн 7 хоног юм уу, өнгөрсөн сард нэг тоглох чинь бол одоо үнэхээр гангарлаа гэхэд бид нар вест зэйлэр тэрний тухай бол ерөөсөө хурцлагчгүй байсан. Аль зүгээр л нэг тийм хуучны тоглогч нарыг тэгэхээр бид нар бол мэдээж ёстой төлөвлөгөөний бурхан тэнгэрийн төлөөлөгч нар байсан. Тэгээд бид нэг бол та ярьдаг байлаа. Энэ жил бас жоохон цаг үлдэг ойлгдчих. Ер нь хөлөмгийн бизнесчлэр гэдэг бол зөвхөн нэг ном яриад ийдэхгүйгээр бас хөлөмгийн алдах ондох хэдэн доор өнөө цагийн олдоодыг энэ төр ярьж ивэл бас нэг арай нэг шинэлгийг болох уу гэж. Зойлоо гол асуудалтай орой. Өнөөдрийн дугаар анхны дугаар. Анхны дугаар бол одоо дөнгөж цагийн хэдхэн өнгийн өмнө бол одоо дэлхийн хөлөмгийн холбоо дэлхийн шилдэгүүдээ бол одоо энэ 17-18 оны улирлын шилдэгүүдээ бол одоо тодорхойллаа. 2017-18 оны FIFA-гийн оны улирлын шилдэгүүд гэсэн ийм дугаар болгоё гэж бодлоо бэлдэж ирсэн. Тэгэхээр өнгөрсөн яг харахгүй 7 хоногт FIFA буюу Олон улсын хөлбөмбөгийн холбоо, Дэлхийн хөлбөмбөгийн холбооноос 2018 оны шилдэгүүдээ бол тодруулсан байгаа. Энд бол мэдээ шилдэг дасгалжуулагч, шилдэг эрэгтэй тоглогч, эмэгтэй тоглогч, эмэгтэй дасгалжуулагч мөн шилдэг гарааны 11-ийг тодруулсан ийм үйл явдал бол болсон байгаа. Тэгээ манай үзэгчдээс мэдээлэл бол авсан баг. Ямар ч асуу хоёлаа бол өнөөдөр энэ тухай бүр задлаад нарийн бол ярилцах байгаа. За эхний шилдэг. За эхнийх бол одоо мэдээж одоо амтаа болгоны яриад байгаа одоо Модрич, Лука Модрич, FIFA-гийн 2017-18 оны улирлын дэлхийн шилдэг хөлбөмбөгч боллоо. За тэгтлээ. Болохгүй байхын тулд арга алга. Яста. Аврагуудын лигэд бол та багаа төрүүлгэлээ. Модрич бол та тэгээ аврагуудын лигэд багаа төрүүлүүлчихэд одоо дээр нь тэгээд дэлхийн авраг шалгуулах тэмцээнд багаа чирсээр яваад бол та мөнгөн медалийг бол та авлаа. Модрич бол та дэлхийн авраг дээр яаж тоглосон юм бэ гэх юм бол Аргентиныг бол одоо ер нь цааш наруулахад бол гол өргийг бол Модрич гүйсэн. Дараа нь Даний шгшээ өгтөө 11 метрийн дургуулын цохилтыг цохиход манай хүн хэдийгээр алдсан ч гэсэн түүний баг нь бол одоо хоцсон. Түүний бол одоо багтаа хоцлолт бол одоо үүрэг ороод их байлаа. За Оршин албаны улстай 2-2-ын харьцаатайгаар тэнцэж 11 цохиж дараагийн даваанд шалгарч гарч ирлээ. Оршуудын бүх анхаарал Модрич дээр байлаа. Модрич бол үнэхээр аюултай хүн гэдэг нь харагдчихлаа. Англиг мултлаа дараа нь шүгэн дөрөвдөр. За ингээд Францтай бол одоо үнэхээр дэлхийн аврал шалгуулах тэмцээний гомшиг нэгэн финал 4-2-оор бол одоо хожигдсон. Гэхдээ ийм жижигхэн улс ингээд дэлхий дээр ингээд үзэж болдго юмаа гэдгийг бол дэлхийн хөлбөмбөгийн холбооны 200 гаруй орнуудын бараг ер нь 180-д нь бол одоо бараг үлгэр дуурайл болсон. Та нар бид нарыг хар. Ингээд бид нар болдё. Харж гэнүү та нар гэж. За энэ Модрич бол одоо жинхэнэ лидер. Өөрөнгөсөн тэгм өөрмөц өнгө айста дахин давтагдчихгүй бол одоо техниктэй. За тэгэхээр энэ хүн бол одоо ерөөсө сэтгэлгээний бол одоо үнэхээр тийм сонин сэтгдэг. Ерөөсө яг зүгээр ерөнхий тоймын ярихад бол ерөөсө тэр бол одоо талбайг хард сэтгэнэ гэдэг бол үнэхээр гайхамшигтай. За тэгээд сэтгэлийн тэнхэт. Чаран алхасаа эхлээл одоо ороо гард дөрөө төрсөн гэж одоо амтан хүнд адлуулж явсан. Тэгтэл одоо ерөөсө эцэн цоцшгүй хөдөлмөрийнхөө үр шимээр бол одоо Модрич өнөө зэрэгтэй хөлбөмбөгчин болж дахиад сэтгэлийн дэнхийгээр цаашаа улам карьер нь өсөн өссөөр яваад ингээд 18 онд бол одоо дэлхийн шилдэг хөлбөмбөгч боллоо.
За энэ модерчин талаар бол одоо 2 дугаар дугаар дээр бол одоо хоёулаа бүр дэлгэрэнгүй ярилцээ. Ингээ бусдын нэрээ. За тэгээд Кристо модерч бол Криштиан Роналдо шиг бие хаа байхгүй. Месси шиг бол одоо тоглооны бүр яг ингээ тоглоон дээр ингээ гангараад бүх сонны нүүрэн дээр өглөө болгон гарч идэг хүн бол одоо модерч биш. Марсело салах шиг одоо өөрөө тоглож байгаа лигт өглөө ороогүй голдод өгдөг бол биш. Тэгсэн мөртлөө энэ бүгдэр ингээд нөгөө гурвас ингэж илүү гарахгүй мөртлөө. Тэгээ ерөнхий одоо ингээд бүх юм одоо цогцсон ингээд нийлээд ирэхээр бол одоо ингээд энэ жил бол одоо яахаар гэхгүй дэлхийн шилдэх нь байлаа. Ёстой тэглээ 2000 ер нь энэ жилийн бас дэлхийн шилдэгийн шагнал гардуулах ёслоо арай нэг жоохон шудраг болсон юм гэж миний хувь зүгээр хувийн бодлоо. Яг тэгэхээр 2010 онд одоо яг л ийм үйл явдал болж байлаа таац санаж байгаа бох. Весли Шнайдер гэж тоглогч Интер Милан тавт аврагын лиг төрүүлчээд Дэлхийн аварга дээр очиод бас л оо багаа чирцэн шүү дээ. Тэгээд мөнгөн медаль авсан тухайн жил бол дэлхийн шилдгийг Лионел Месси авч байла. Энэ жил бас хүмүүсийн яриагаар бол яг Модрич авна гэсэн таамаг бол өндөр явж исэн ч гэсэн авах уугүй юу гэдэгт бас их сони юм болж байна. Тэгээд энэ жил Модричийн хувьд одоо нөө энэ дэлхийн шилдгийг чинь дэлхийн бүх хөлбөмбөгийн холбоонд хараалагддаг улс орнуудын дасгалжуулагч болон багийн ахлагч нар санал өгч ирдэг шүү дээ. Тэгээд Модричийн хувьд 29.5% санал авсан юм байна. Криштиано Роналдогийн хувьд бол 19.8% санал авсан байна. Мухаммед Салах 3-т орсон 11.23% санал. За 4-т бол харин Эмбапе гэж хүү 10.52% саналаар бол ингэж ихний дөрөв байранд бол эзэлсэн юм байна. Тэгээд бас энэ дээр бас одоо нэг зүйлийг бол одоо хэлэхэд бол ерөөсөө тэр бусад яригдаад байгаа хөлбөмбөгч шиг PR бол ерөөсөө модерчд байдаг. Модрич ирийн үед бол ерөөсөө хинээрч тэгж магтаалал ерөөсөө сонны тэргүүн нүүрэн дээр гараад ороо үдэш үдшлэг мүдшлэг найр цэнгүүн энэ тэндхийн одоо том том хүлэн авалт арга хэмжээ юмны реклам интэрт бол одоо тэр болгоно тэгж ерөөсөө тэргүүн игнэн ерөөсөө бол одоо явдгүй юм байна л та. Тэгээд бол одоо жижиг үйтэй турхан том зүрхтэй ерөөсөө модричийн хувьд бол ерөөсөө ийм залуу бол одоо ингээд модрич маань бол одоо энэ жил бол одоо дэлхийн шилдэг хөлбөмбөгч бол одоо боллоо. Тэглээ. Түүхэнд бол нэрээ үлдээчлээ. Түүхэнд бол нэрээ үлдээчлээ. Хоёрын завсар. За ингэж хэжсэн чинь одоо нэг асуудал чиний дөрөвний яригдаг тэр нэг 2-3-т орсон нөхдүүдийн талаарх асуудал гарч. Аа. Криштиано Роналдо Модричийн дэмжлэгтэйгээр аврагуудын лигэд бол төрүүлсэн. Үнэн. Аврагуудын лигэд ганган гол оруулсан үнэн. Гэсэн мөртлөө яг том шалгуур болсон дэлхийн аврал шалгуурлах тэмцээндэр 4 голыг оруулсан хэрнээ яач чадах. Тийм биз. Яг үнэ. Эхний тоглолт Испанд 3-ыг шууд дарааллаад хэвчээ. Ганцхан тоглолтоор шилдэг тодруулах байсан бол Криштиано Роналдог Испантаа хийсэн тоглолтоор дэлхийн шилдэг болгож болох байсан. Тийм. Арай болоо та тав авсан хүний тоглолтыг энэ жил харуулж чадаагүй. Та жоохон хоошоо байж. Аа. Онцуд бол яг ингэж хандсан. Марсело Салах, Мухаммед Салах бол одоо юу яасан? Премьер лигэд бол ганган байсан. Тэгсэн. Премьер лигэд ганган байсан. Аврагуудын лигэд төрүүлж чадаагүй. Тэр нэг Серхио Рамостой хийсэн тулаан дээрээ суулж гимцсэний улмаас дэлхийн аврагыг бас ингэж байхгүй болгоо хийсэн. Тэгэхэр бол одоо Модричийн өмнө гişих бол одоо вариант бол одоо энэ баг. Зүгээр яг хуу ойртох байсан үн нь бол магадгүй Эмбапе байсан байж магадгүй тийм ээ. Эмбапе аврагуудын лигэд багхгүй. Дэлхийн аврагаар бол одоо юусе Францын хүчтэй багтаага болто сайн үтсэн. Дэлхийн аврагын шилдэг залуу тоглогчийн шагналыг авсан. 3 дахь дугаар бол Эмбаппе гэж ярина. Ерөөсөө яг амдрал юуг нь болто Эмбаппег болто ярина. За ингээд ерөөсөө түмний анхаарлыг татчихсан дэлхийн эрэгтэй шилдэг хөлбөмбөгчдийн санал асуулга бол ингэж явагдсан. За энэний дараагаар дэлхийн шилдэг дасгалжуулагч эрэгтэй тэгсэн. Дэлхийн шилдэг эрэгтэй дасгалжуулагчийг тодруулъя гэдгсэн чинь Дешамран, Зидан, Слатко Далич гэдэг хорватын шигшигийн дасгалжуулагч 3 үрсэн. Зидан Ариалын шигшигийн дасгалжуулагч, Дешам Францын шигшигийн дасгалжуулагч. Зиданыг болох уу гэдэг гисэн чинь Зидан дэлхийн авраг ямар оролцсон биш. Реалын дасгалжуулагч. Зидан урд нь бол ерөөсөө зөндөө аврагуудын лиг төрүүлж исэн. Энэ бол сонирн биш байсан. Зидан энэ жил дэлхийн хөлбөмбөг сонирхч хөлбөмбөгийн ертөнцид шинэ сони юм ерөөсөө оруулж ирээгүй гэж үзээд Зидан хоошоо. Слатко Далич. Талбай дээр гарч байгаа тоглогч нарын сайхан байсан. Та эхний гуравт үлдэх бол боломжтой. Гэхдээ та төрүүлэх хүн бол биш байна.
Тэ. Танай талбай дээрх бүх ажлыг чинь модрыч энтер чи хийчихжээ. За та жоохон байжээ. За ингээд дэлхийн авраг хамгийн том дэмжээнд төрүүлэгсэн дасгалжуулагч Дидье Дишан. Энэ жилийн дэлхийн аврагын Францын шгшигийн дасгалжуулагч. Дэлхийн оны шилдэг дасгалжуулагч боллоо. За ингээд шагналыг бол Арсен Венгер гардуулсан. Тэгсэн. Тэгсэн үү? Тэгсэн. Яг энэ бол тэгээд дэлхийн сонин хөвлөлт бол энэ Францун дээр шагнал гардуулна гэдэг бол одоо бас их тийм өвөрмөц сайхан юм боллоо гэж хэлж байна. Тийм цаанаас нь бол ер нь найруулгах та байсан. Албаар Арсен Венгерийг үйлж авчирсан шагнал гардуулах гэж. За тэгж идэл дэлхийн шилдэг хаалгач. Дэлхийн шилдэг хаалгач дээр Куртуа, Лорис, Ишменхил гурав өрсөлдсөн. Тийм. За Ишменхил дэлхийн аварга дээр 3 пенальтны тоглолтын дээр хаадаг үлээ. Тэгсэн. Нөгөө тоглолтын дараах 11. Тийм 11-ийг амт. Чи удам сайтай. Чи ганган тоглосон үнэ. Гэхдээ чиний тоглолт ороо бусга ороо гаран. Аа. Танаа Лестер тийм сайнгүй. Тэгсэн. Харин ч бүр баг Шмехлийн хувьд 3 төлднө гэдэг бол бүр маш том нэр үнд ярэг болоо. Аа. Тийм ингээд бүр ингээд тодорхойлоод баг хэлээд. За тэгэхээр Шмехэл та байжээ. За тэгвэл Лорис би дэлхийн аварга шалгуулах юм чинь төрүүлсэн хүн байна гэд Лорис усрэ гараад. Авач ээ. Чи чинь заримдаа бол юу шиг тэрэн тэнэг юм хийдэг тийм ээ. Тэ. Чи чинь бас арх мархуун. Доктор уумын шуугаар харин. Тэгвэрнэ. Цогтуу машин дэрэг жолоодож явна. Шүүх цагдаагийн хаалга татна. Бас ийм хүнийг бас дэлхийн шилдэг бол очвол ирээдүйн хүүхдүүд арх уугаад машин барай дахиад явах юм нөхөр. Дахиад. За ингээд чи ингээд байж ээ. Куртуа. Удам байна, спортын бүр удам байна, бие хаа байна, сэтгэл зүй байна, бэлгийн шгшигэ хаалгач 3-т орсон дэлхийн аваргын тий. Тэгэж ороо босгоо тоглолт үзүүлдэггүй. Яг хүмүүс яамны юмыг бол алддаг. Тий. Ер нь тогтмол формул яг жигд байдаг. Ер нь яг жигд байдаг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Аз хурн номын дэлгүүр. За ингэж ийм өв тэгш Куртуад байх хэвээр бүгд байдаг, сэтгэл зүй байдаг, бие авч явах байдал байдаг, мараал тэр одоо гэр бүлийн хүмүүжил, тоглолтын өндөр төвшөнд формо барих, хамт олны дунд биеэ барьж явах энэ жил FIFA хараад хүний дотоод мөн чанарыг бас их харж үзсэн юм шиг байна гэж. Тийм, тийм. Асууд битчихэж шүү. Тэр тийм, үнэн үнэн. А? Тийм, үнэн. Яг чи утгаар яг адилхан байлаа гэхэд би жоохон сахилахгүй таад ая алга болчдөг байвал тэгэл чамайг шилдэгээр. Тийм, одоо нөгөө хүмүүжил Тэгэхгүй талбай дээр талбай гадна бие авч явж байгаа. Энэ хөлбөмбөг одоо дэлхийд юу ч одоо ингээд бусдад ингээд үлгэр дүүрээр болоод явж байгаа учраас тэр нэг хачин хаалны үйлдэл үгүй гаргадаг улсуудад бол тэднийг бол хоош нь тавьдаг болсон байна шүү дээ. За ингээд хаалгачдын шилдэгэр бол одоо Куртуа. Куртуа боллоо. А ингээд итэлч. FIFA хүм чанарыг илүүд үзнэ. Пэр билээ гэсэн шагнал өгсөв. Тий. Энэ шагналыг үүштэй Галландын Венло багт нөлөн жил тоглож ирсэн Туркийн Эрзурум Спор гэнэ үү? Эрзурум Спор. Аа, Эрзурум Спор. Аа. Энийг унших гэж бол тамаа цай. Энэ жил энэ багт тоглолдог Герман дотлогч юм шиг байгаа. Германы Ленар Ти гэдэг нөхөр Лейкамие гэдэг чинь цусны хавдар үлээ юу вэ? Тийм ба. Энэ их цусаа өгсөн. Аа. Тэнгүүд нь бэр билээ. Шудраг тоглолт. Аа. Одоо ёстой үнэхээр хүний хайлан. Тийм. Тэм шагнал өгсөн. Ёстой л нөгөө нэг үлгэр дүүрэл гэдэг чинь бас яваад байна шүү дээ. Үлгэр дүүрэл хүний хайлан. Юусе тэр юусе цусыг бол өөрөөчтэй донор сайхан цустаа чи юм уу? Одоо тэгээ юусе тэрийг бол юусе удаа дараалан ингэж өгсөн. Учираас энэ Ленарт Ти гэдэг нөхөрт бол доо. Ястаа хүний хайлын шагналыг хүчээ. За. За ингэж итэлвэ штэ. 12 дахь шилдэг тоглогч. Аа. Хөгжөөн дэмжигч. Дэмжээн зохиогоороо шилдэг хөгжөөн дэмжигч тавагийн шалгаруулна гэл. Энийг FIFA тодруулсан. Тэгсэн. 30,000 км-ийн газраар усаар, богоноор туулаад явгуу яваад өчнөө олон 10 хоног хээр гадаа хонж явж ийж Монголын архан талд Екатеринбургт ирсэн Перугийн хөгжийн дэмжигч тавсан. Аа. Шилдэг хөгжийн дэмжигчтэй шиг. Тийм. Энд бол бас өрсөлтөө их сонирхолтой явагдсан юм байна. Японы хөгжөөний дэмжигч бас өрсөлдсөн. Сенегал өрсөлдсөн.
Сенегал яалаа гэж өршлөж. Сенегал гой хөгжөөсөн тэр. Гой хөгжөөсөн тэрнээс гадна одоо нөө сүүлийн тоглолт нар Японы шар утсаараа цаашаа гарчдсан шүү дээ. Тэгсэн Сенегалийнхэн хөгжөөний юм чинь цэнгэлтэхтэй ууралж биш цэнгэлтэхээ цэвэрлээд гарсан юм байна. Тэр нь бол их чинь дарсан юм байна. Япон цэнгэлтэхээ цэвэрлсэн дэлхийн аваргаас явахдаа би хувцас солих өрөөгөө цэвэрлээд тэрэн дээр нь баярлаа спасибо гэж бичиж бол та гарсан. За шилдэг эмхтэй тоглолт. За эмхтэй шүдрүү орно. Нөгөө л Марта. Энэ Арланда Прайд гэдэг багт бол тоглолт юм байна. Америкийн. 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 Арланда гэхээр Америк л үүш таараа тий. Клубтээ бол 24 тоглолтноор 13 гоолыг оруулсан юм байна. Аа шигшээ багт бол өөрөөсөө тэгэл тоглолт болгон дээр гоол чийдэг 128 тоглолтонд оролцоод 108 гоолыг бол оруулсан. Инхээр бол өөрөөсөө сүүлийн нэг 10 жилд Месси Криштиано Роналдо хоёр шиг Баскал Марта, Баскал Марта. Месси Криштиано Роналдо хоёр шиг тавтгаа авчлаа. Тавтгаа. Тэглээ. Замд нь очног юм уу нөхдүүд орж ирсэн. Ганц нэг герман орж л байсан. Тэг яг үнэ. Эмгтээчүүдийн шилдэг засгалжуулагчаар Рейнальд Педрош гэж бас Франц. Тийм ээ, Франц. Франц. Энэ Лион клубыг аврагуудын лигэд төрүүлээ. Тэгээд Франц аврагдаа бас төрүүлсэн юм байна. Тэгэхээр аргач байхгүй. Дэлхийн шилдэг засгалжуулагч эмгтээ эрэхтэй өөр хоёлаа Францаас гарч ирлээ. Тэглээ. Энэ жил бол Францаа голтой байлаа. За одоо ингэж итэл чинь одоо бас нэг юм гарч ирнэ. Салах ин шилдэг гол. Френц Пуш гэсэн нэрмж чагнал. Аа. Салах. Салах ин гол. Эвертоны эсрэг тэр чинь шинэ жилийн үеэрсэн санагдаад байна. Салах нэг биеэр аргалаад, хоёрыг нэг бие хөдөлгөөнөөр яг мессэн шиг нэг аргалаад 16-ын тэр өнцгөөс хаалганы бүр цаад баруун дээд болонд нэг эргүүцэх гэж хийдэв. Тэр гол авсан байлээ. За. Тэгээ энэ дээр бас шууган дагуулчлаа юм л да. А бейлинг гол байх хэвээр байсан ч гэдэг юм. Паварын гол их чинь жин дарах хэвээр байсан. Паварыг баг авах хэвээр байсан гэхэл их л маргаан гарч ин. Тэгээд бас хүмүүсийн Паварын одоо нэг Аргентинд хийдэг гол. Шууд 16 гадаас шууд цогтлоо. Тэ. Гэхдээ Криштиано Роналдо гээд Ювентус дунд татдаг яалаа. Бага. Эднэртэй өрсөлдөд авцсан байна. Тэгээд хүмүүс тэгээд байна. Одоо нөгөө дэлхийн өлимпийн албач нинжин сэтгэл нөгөө Эхийн нэцэхгүй туглын дурахгүй гэдэг шиг юм боллоо. Яг саалгад нэг өгөхгүй бол болохгүй. Энэ жил ингэж сайн тоглосон нэг хоосон охироож болохгүй гээл өгч. Түүнээс тэр Премьер Лигэд гол хийх дэлхийн аварга дээр Паварын тэр Паварч гэх юм уу тэрний хийсэн гол хоёрын ач холбогдол юуг ингэ тавих юм бол нэр шал анги гарсан мэрэнгийн авга ариунаа хоёр шиг төсөөр ялгаатай хоёр юм багхгүй. Тэгээ одоо за яршигдаа одоо шиг энийг ёстой л тэглэв. Одоо саалгахыг ингэж сайн тоглосон үлрэлт нь бас үнийх гомдоогоод яах вэ гэдэг. Френц ууш гэж зөв. Би бол саалгахыг бол тэнцээ. Та бол хүмүүсийн ярьж байгаадаа санал нэгдэж байгаа юм байна. Би ярьж байгааг нь сонсоогүй. Би чамаг сайн илгэр гинц саналаа. Би саалгахын Эвертонд хийсэн голыг би үзегүү. Би Эвертон Ливерпулийн дерби тайлбарлаагүй. Тийм учраас би мэдэхгүй. Энэ бүр дерби дээр орсон биз дээ. Дерби дээр орсон бол тийм дерби дээр орсон. Ай Гудисон паркгүй. Эмпилд уу. Гудисон парк. Гудисон парк. Аа тэгвэл их мундаг гол. Би бол салахыг бол би бол ер нь нэг клуб дэмжихээс илүү би бол яг ганган мага үнийг бол би бол айгүй дэмждэг. Нэг тийм муухан онцлогтой. За ингэж итэл одоо чиний тусламж болоор өс заавал орж. За. Энэ бэлэгдлийн шгшээ гис нэг 11 байна. Тэглээ. Одоо жил болгоно л тодруулдаг. Энэ жил шгсэн уламжлалаас тодруулла. За шидэг алгачаар Давид Дихэ олсон байна. За. Манчестер Юнайтед. За одоо яах вэ? Премьер Лигт бол ганган байсан уу байсан? Нэг тохиолдолд ялангуяа нэг 11 хаалттай болт хийдэг үү? Яа. Тий, Премьер Лигт бол ганган байсан дэлхийн аврах тарин. Тий. Хүн бол. Тэр нь би яах вэ? Харин ч. За дараагийнхан дуу. За баруун зүгээр хамгаалагчаар Дани Алвш болсон байна. За энэ нөхөр бол одоо ерөөсөө олны өмнө ил гарч ирээгүй шүү дээ. Дэлхийн аврах аврагуудын лиг минь. Одоо тэгээ одоо бүгээрээ одоо нэг бол энэ баруун зүгээрт айгүй бол тэр Паварч үлээ Лукс Эрнандес Францын хоёр хамгаалагчийн нэгийг тавьчихсан ч баг нэг байхаггүйсэн одоо тэгээ одоо Павар байх магадлал байсан өндөрөөс Английн Кайл Уолкер бас байх бэйс нүгүй байх боломжтой байла. Дани Алвш төгчлөө. Дани Алвшс баг Оросын баруун зүгээр Марио Фернандес за мөрдлөхийн аврагаар харуул тэрийг ч өгч өгч. Тэрийг ч өгч болох. За яг хуу за. За Варан Серхио Рамос хоёр төвд. За тэгээ Реал Мадридийн хоёр. Хоёр Франц Испани хоёр. За Рамос ч 9-дгөө орж ирж байгаа юм. Тэгчлээ. Энэ бэлгэдлийн шиг. За тэгээ зүүн зүгүүрт Марсело. Энэ бол баг 10 байхгүй байна. Аа, нөгөө л бүрмсэхгүй ярьсан яриа. Бид нар ч зургатаар ингээ бөмбөг хараад ингээ ярьдим бай цаа. Аа. Марсело тэр дэлхийн аврах дээр бүрмсэх Барзилийг дэмждэггүй гээ хормхоноо засгалжуулагч. Тэсний Барзилийн тоглолтыг үзчих. Хайрлахгүй байхын аргагүй юм байна гэж.
Тэр машинд очих юм шиг тэр тоттолгоо тэр урд авч тэр ард зүгээр бүгдийг ингээд зохион байгуулаад бөмбөг ингээд чи тийг ингээд энэ тэр ингээд өөрөө ууш орч. Харагшаа орж ирэл хэрнгүүтэл ингээд тагаараа ана тэр зүгээр юм шиг байгаа. Машинд очих юм шиг ах амтан байт юм биш үү гэж байна. За энэ машинд байж. За төвийн агас хамгаалтан дээр Ингола Канте Лука Модрич. За барыг маргаадах зүйл байх тий. За тэгээд тоттолгоон дэр баруун зүгээрт Эмбапэ. За тоттолгоч ард Месси. Зүүн зүгээрт Эдэн Азар. За. За тэгээ үзүүр дээр Криштиано Роналдо. За болноо. Энэ яг уу зарим хүмүүс бол Мухаммед Салахыг бас бэлгэлийн 11-т орсонгүй гээл гайхаалах шиг байна. Ийм яриа бас гарсан байна. Үс хасарын оронд Салах байсан бол зүгээр биш юм биш үү? Нэг бол Мессигийн оронд байхсан магадлал бол хамгийн өндөр байсан болоо. Мессигийн оронд байсан бол зүгээр байх юм биш үү? А? Тэгээс асуусан бол юу бол тэгин Эмбаппе, Криштиано Роналдо бас Салах гэсэн юу тавьж өгөөд, гурвыг тавьж өгөөд Тэгэл ядгийн талбайн тэнгэр гурав одоо ч нэг 4-3-3-аар тоглодог болчиход байгаа шүү. Модрич, Канте, Азар гэлөө чинь үнэхээр 13 дээр нь. Тэгээд тэр дөрөв хамгаалагч чинь бол Дани Алвш бол арай нэг тий. Далич удаа тий. Далич. Орж үзээгүй ш Месси энэ рүү ороод яах вэ? Тэгээд дараа Криштиано Роналдо бол шахуу гарагтгээд бол очиагүй юм байна. Тий. Месси түүхэнд анх удаа Криштиано Роналдогийн төлөө салаа өгсөн. Түүхэнд анх удаа. Ой. Урд нь хоёулаа хоорондоо өрсөлдөж байгаа. Аргентины шигшигийн багийн ахлаг шиг гэдэг утгаар саналаа өгөхдөө Криштиано Роналдод өгдөггүй байсан гэсэн үг цаана нуугдж байна. Өчигдөр би тийм гарчиг уншлаа. Ер нь үнэн баг шүү. Месси түүхэнд анх удаа Криштиано Роналдогийн төлөө саналаа өглөө өгч. Аргагүйс гол өрсөлдөгч нь өөрөө санал өгчих юм бол өөрөөс нь өсрөө гарч өөрөө ялагчаас үлдний юм тохоогоо шахаж суулжилтан. Тэгээ таны хэлсэнчлэн Месси бол өмнөх жилүүдэд ер нь их Барсагийн хүмүүсэл ордог л байсан юм байна л да. Эхний гуравт. Неймар гэдэгтэй үү? Тийм, Неймар ч юм уу, Инеста ч юм уу, Суарес, Чави ингэж өгдөг байсан юм байна. Дандаа Барсагийнхан ба. Тэгээ энэ жил яг үнэн. Криштиано Роналдо анх удаа саналаа өглөө гэж би бас тийм бодсон. Месси Криштиано Роналдо анх удаа саналаа өглөө гэсэн байна. За ингээд дэлхийн шилдэгүүд юм байна. Тэгээ дугаарын цаг маань уссан байна өндөрлөх. Цаанга цаг уусан, ярихаар яваад уусан, бараа үзэгчд уустаа цаг баг байна, их байна энэ гэж үтээ ягараа бэлдэж ирсэн юм бол тоо бүгд цаахан ярилаад хамгийн сүүлд нь ингээд бэлгэдлийн 11. За энд яг гоо ганц өгүүлбэр байх яригдаагүй байна. Энэ бол тоо Модрич юм бол тоо баг насны шүтэн бол Званимир Бобон гэж 98 оны дэлхийн аваргад хүрэл ахуулж ирсэн Милан тоглож ирсэн одоо тийм хаг хамгаалагч тоглооны Бобон бол одоо миний шүтэн гэсэн нэг тийм ярилцлага өгсөн байлээ. Тэгэхэд Лука Модрич руу бол маш их мессеж очиж байгаа тийм үү? Тэгэлгүй яах вэ? Ястал. Тийм шүү, тийм шүү. Тэрийг одоо нэг тэр тгсэн байна, энэ гисэн байна гэдэг ингээд яриад ахын гэлүүцүүж. За дараагийн дугаар бол тэгэл ерөөсөө Лука Модрич яг дэлгэрэнгүйгээр. Тэгээ манай энэ удаагийн дугаар бол уламжлал ясаар Азур номын дэлгүүртээ бол бичиж байгаа. Бид нар Азур номын дэлгүүр бас болж байгааг танилцуулах бах. Шинэ хямдралуу зарлсан байлээ. Азур номын дэлгүүр ерөөсөө хямдралын дасгатаа болдог болчихсон юм байна. Хамдэрлийн дасаг бол одоо тусдаа бүхгүй одоо тэр эрэлтэрэгчтэй та намнууд бол хамдэрлийн дасгаар бол одоо зарагдчих واخа. Хамгийн гол нь юу вэ? Ном худалдаж авах нөхцөл бол тэр хүргэл хаач үнэгүй. Энэ гол онцлог нь бол юу вэ? Тэр. За тэгэхээр сар бүрийн одоо онцлог ном гэж бол одоо тодруулдаг. Тэр нь бол одоо мэдээж бол одоо зарагдчих واخа. Даний мессенжер нэвтрүүлгийг бичгэд бол одоо маш сайхан тавлагтай байдаг. Яг нэг номын ертөнцид орж ирээд энхэр чим бол одоо бас онгод хүртэл орох юм байх. Тэгэл яах вэ? За ингээд дугаараа өндөрлөх байлаа. За ингээд үзэгчдээ энэ удаагийн шинэ үлрэлийн бестселлер нэвтрүүлгийн маань анхны дугаар энэ төрөйд өндөрлөж байгаа нь сонирхолтой байсан бах гэж найдаж байгаа. Ингээд 7 өдрийн дараагийн дугаар Лука Модричоор эргээд олцгаая үзэгчдээ.